За, сайн байцгаана уу? Сайн уу, монголчууд уу? За, ингээд эгчийн Монгол хүн байна уу? эгчтэй явуулах мэндчилгээ гэдэг vlog эхэлсэн. Hello. Бид нэр одоо энэ ч ажиллагаа зохион байгуулах гэж байна. Ямар харагдав юм? Гоё харагдав тийм. Манай хоёр одоо маргааш өглөө Монгол руу буцна. Энд чи ганцаа байна. Одоо. Эмэгтэйчүүд жимс авах гээд орсон. Надари. Эй. За, би ингэж зогсож байна. Миний харин нэг ярьдаа. Сайн байцгаана уу? Мөнх жаргалын дүү Цэнцүрэн байна. Ингээд хайртай эгчтэй алдарт ихийн нэг Эхэлсэн үү? За. Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Би мөнх жаргалын дүү Цэнцүрэн байна. Тэгээд хайртай эгчтэй алдарт ихийн 2 дугаар одон авч байгаадаа баярлалаа. Сайн байцгаана Сайн байцгаана уу? Та бүгддээ энэ өдрийн мэнд хүргэе. Испани улсын Сан Себастьян хотоос Баян мөнхийн гэр бүл мэндчилж байна. Тэгээд мөнхөө эгчтэй болон Эрдэнэ ах та хоёрынхоо гэр бүлд алдар тэхийн одонгоо тэмдэглээд сууж байгаа энэ баярт өдөрт нь зориулаад дүүнээс нь мэндчилгээ өргөж байна. Тэгээд Хайртай эгчтэй халуун баяр хүргэе. Миний эгч мундаг шүү. Танаараа маш их бахархдаг. Та бол биднийхээ түшиг тулгуур, гарц, зам, гүүр болсон ачтай буянтай эгч минь шүү. Эгчтэй маш их хайртай шүү. Таньгүйгээр энэ амьдралаа үнэхээр төсөөлж чаддгүй шүү. Та бол үнэхээр мундаг хүн шүү. Эгчтэй маш их хайртай гэдгээ л ахин ахин хэлмээр байна. Хайртай шүү. хайртай шүү. Мөнхөө эгчээ баяраа сайхан тэмдэглээрээ. Удахгүй уулзцгаая. Удахгүй уулзъя. Үнсий. Маа маа. Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Өглөө төрөөр хүргье. За, алдарт ихийн одонгоо ингэртэй милаагаад өнөөдөр хуран цугласан байгаа. Найзуудыгаа цуглуулаад хамтдаа байгаа. Юу гэсэн үг вэ? Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргье. За, өнөөдрийн сайхан өдөр алдар тэхэн одонгоо тэмдэглэж байгаа ах эгч хоёртоо баяр хүргье. Халуун баяр хүргье. Дөрвөн сайхан үрдээ ч гэсэн баяр хүргье. Баяр хүргье. Та наргүй бол нэрээ амьдрал ямар утгартай вэ, тийм ээ? Тэгээд хайртай ах эгч хоёрын минь баяртай жаргалтай үед мөчийг хуваалцаж хүрэлцэж ирсэн бүхий л найзууд нь тойрон суугаад сайхан энэ мөчийг тэмдэглэж байгаад нь баяртай байна. Баярлаа. Тийм, манайх Монголд амьдардаг. Тэгээд ямар азар Испанд ирээд дүүнэртэйгээ хантай байгаад энэ мэндчилгээ хүрэх боломж олдвоо, тийм ээ. Би их баяртай байна. Тэгээд хайртай ах эгч хоёр минь үн удаан сайхан хамтдаа өгшөрж өтөлж сайхан амьдраарэ. Эрүүл энх байгаарэ. Дүүнэр нь дандаа харж хүндэлж хайрлж өгдөө шүү. Энэ бичлэгээр дамжуулаад эгчийнхаа гэр бүлд нь үргэлж баярлаж талархаж явдгаа илэрхийлье. Тэгээд та таны гэр бүлийн одоо хийсэн нь үргэлж дэлгэрч амжилт бүтээлээр дүүрэн байх болтугай. Тэгээд хуран цугласан байгаа. Эгчийн минь баярт мөчийг, ахын минь баярт мөчийг хуваалцж байгаа. Одоо Чикаго хот суугаа монголчуудаа бас их баярлалаа. Ганцаардуулахгүй хамт баярт мөчийг нь хуваалцж байгаа дахин дахин баярлалаа. За, баяртай. Баяртай. Нөө би мөнх жаргалын дүү мөхтлгэр байна. Охин Нандин Эрдний хамт та бүхэндээ мэндчилж байна. Өнөөдөр гэж таас. Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Мөнхөө эгч Эрдэнэ ахтай энэ өдрийн мэнд хүргэе. Би мөнх жаргалын дүү мөхтлгэр байна. Охин Нандин Эрдний хамт та бүхэндээ мэндчилж байна. Ахтаа эгчтэй дөрвөн сайхан үртэй болж алдар тхийн одонгоор ингэрээ меласанд нь халуун баяр хүргье. Баяр хүргэе. Ингээд эгч ахын минь баярыг хуваалцахаар ирсэн найз нөхөд нь бүгдээрэнд нь маш их баярлалаа. Бүгдэнд нь эрүүл энх, аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Ахынхаа, эгчийнхаа гэр бүлд эрүүл энхийг хүсье. Та нартаа хайртай шүү. Хайртай шүү. Хайртай шүү. Одоо юу? Олуулаа хамт байсан. Залуучуудаа Бараг л болж байна да. одоо Ийм олуулаа байсан. Баярын минь хүргэе. Баяраа сайхан тэмдэглээрэй. Баяраа сайхан тэмдэглээрэй. Хайртай шүү. Амархан сайн байцгаана уу, бүгдийн цаг үеийн минь тэгээд эрхэм ангийн минь нэгч мөхөөгчтэй алдар тхийн одон индрээ мэлэр гэсэн гал халуун баярын мэндийг хүргэе. Тэгээд цааш нь амьдралд нь авч явах сайн сайхныг хүсэн хүсэн өрөөе. Баяр. Баяртай. Баярлалаа. Хайртай шүү. Хайртай шүү. Хайртай шүү. Хайртай шүү. Ахиал би. За болно уу. Дингиш, дингиш. Миний хүү хайртай шүү. Хайртай шүү. Хайртай шүү. Хайртай шүү. Хайртай шүү. Баяртай, баяртай. Баяртай гэж. За гоё гоё гоё. Гоё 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 гоё. За ингээд эгчтэй явуулсан бичлэгний маань vlog дуусгах байна, дуусч байна. Бид нар ингээд сая бөө юм болж хэдэн бичлэгээ хийж дуусгалаа. Тэгээд Видео хийнэ гэдэг чинь ихтэй алаан байдгийг байх шүү дээ. Манай хоёр өглөө Монгол руу буцна. Бидэд орой очиж ачаагаа бэлдээ тэгээд. За мөнхөө өгчтэй зориулсан, мөнхөө өгчтэй зориулсан видео vlog маань ингээд дууслаа. Баяртай. Баяртай. Сайн байцгаана уу? За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр алдар тхийн одон өнгөртэй зүйлсэн тэмдэглэл өдрөө тэмдэглэж байгаа. Oh my god, тэмдэглэл өдөр.